Hi. Хэдүүлээ хамтдаа маш сонирхолтой unboxing видео хийцгээе. Өнөөдөр Талын Монгол брендийн Монгол амтны цуглуулга гэдэг энэ хөөрхөн set гарсан байсан. Энийг хамтдаа задлж үзцгээе. Үу. Яг дотор нь юу байна? Талын Монголын гоймтой шүлээний, за, энэ бол гадагшаа мадагшаа аялж авах үед бүр маш хэрэгтэй байдаг. Гадагшаа аялж авах үед чемоданд бол нэг байж хахад бол маш зүгээр. Шацарганы өтгөрүүлсэн шүүс гинэ. Энэ ч гэсэн гадагшаа явбал бас зүгээр юм шүү. Гарахлаагаа хөөрхөн дэмжиж. Шар будаатай хийцтэй цай гинэ. Ажил руу аваад явчих юм бэ? Энэ юу вэ? Surprise гинэ. Surprise гинэ. Энэ болохоор ааруулан амтсан. За, энийг хамгийн сүүлд нь задлаа. Хатаасан jerky. Тийм. Оо, шар сүний чихэр, би энд амар дуртай. Хушны самар. Энэ хөөрхөн юм би. Цагаан сараар хүмүүст баг ийм гоё Монгол брендийнх нь нөгөө өгүүлэх юм шүү. Эсвэл гадагшаа нөгөө аялахдаа ч юм уу найзууд майзууд дээр, гадаад найзууд майзуудаа ингээ өгвөл үнэхээр хөөрхөн юм байна. Боорцогтой цай, энэ амар хөөрхөнтэй, өглөө ажил руугаа авч яваад өглөөнийхөө цай мэн дээр идвэл өстой хөөрхөн. За, surprise ыг нь хамтдаа задлаа. Юу юм болоо? Ямар сони юм. Аа, энэ нэг юм хожчих юм шүү дээ. Монгол орны 9 гайхамшигт аялал гинүү? 9 цагаан хүсэлтэй нь үргэлж биелэх болтугай. Та дараагийн удаа азтан болох болтугай гинүү? Оо. Талын Монголын тансаглал гээд энэ Монгол амтны цуглуулга нь савлгааныхаа хэмжээнээс хамаарат 18-аас 25 мянган төгрөг гэж хэлсэн. Би бол айл руу орохдоо ч юм уу удахгүй бас гадагшаа явах гэж байгаа. Тэгэхдээ найзуудтай, бас хамаатнуудтай яваачихгүй гэж бодсон. Цагаан сараар ч гэсэндээ хүмүүст өгвөл айгүй хөөрхөн. Ер нь одоо гоё үндэсний үйлдвэрлэлээ дэмжүүл надад бас гоё санагддаг. Тэгээ эдний энэ ааруул нь болохоор ар хангаагаас самар идрээ бас хөвсөглөөс авчирдаг гэж сонсч исэн. Тэгэхээр их хөөрхөн бэлгийн set гэж би бодож гин. Та хэд юу гэж бодож гин?